Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Хар тамхитай тэмцэх газрын сэтгэл зүйч Цагдаагийн ахлах цэцлэг Цувдан Чимэг байна. Өнөөдөр би тантай нийгэмд сургуур нөлөөлж байгаа мансууруулах эмсдэгс нөлөөт байцын хор уршгийг иргэд олон нийтэд таниулах зорилгоор ярилцгаж ирсэн юм аа. Та өөрийгөө танилцуулаач. Намайг 1981 онд Ахгүйтэй хөтөлж өссөн. Тэгээд энд дунд сургууль төгссөн. Тэгээд 1998 оноос хойш аймгийн 10 жилд сураад 2000 оноос Улаанбаатар хотод орж иж. Өнөөдөр нэг марилцаанд орж эхэлсэн юм. 2000 оноос эхэлж орж ирсэн. Нэг аа. Гол яриандаа шууд орё гэж бодож байна. Та анх одоо энэ мансууруулах юм хар тамхи гэдэг зүйлийг хаана хизээ хинээс сэтэл аваад хэрглэж үзчихсэн бэ? 2009 онд ерөнхийдөө хамгийн анхны хар тамхи гэдэг зүйлийг бол одоо татаж үзсэн байдаг. Энэ дэр нь юу вэ гэхээр тухайн үед би өөрөө дуучин тэгээд эндхийн газруудад одоо Өвөр Монголын одоо янз бүрийн газруудад очиж тоглож байсан. Тэгээд одоо багшигаа дагаад энд очиж тоглож ингэж явж явах үедээ одоо төлөв юм мэдэхгүй нөт юм. Цэгцэн Монголын бацаа багтаал одоо хамгийн анх хэцэг Өвөр Монгол найзуудтай нөхдүүдтэй одоо бохирлож анхад одоо энд одоо шоу чинь болж байгаа. Тийм газраас анх татаж үзсэн. За тэгээд 2013 оноос хойш одоо ирж очиж хаяа нэг хаа нэг татаад 2013 онд миний мэдлэр одоо би өөрөө хөвгөн ч дээ. Тэр үеэс эхлээд одоо Монголд бол зөв хөвгөнж хэрэгэлдэг гэсэн. Тэгэхдээ тэр зүйлийг бол хүмүүс сайн мэддэг бай. За тэр хэрэгэлдэг хүмүүс яадаг байсан гэхээр жижигхэн амжилтанд хүрсэн жижигхэн бизнес эрхэлж байгаа залуучууд тий ихэд жоохон нөгөө найз нөхдөдөө дариулсан тийм жоохон тиймэрхүү хүрээлэл дунд ихэд хэрэгэлдэг. Тэр зүйлийг ханаас авчиж яадаг байсныг бол сайн мэддэг. Тэр үед нь бол 2013-аас 15 онд Монголд бол ер нь бол нэлээд орж ирсэн шүү. Шоудалт тоглолтын дунд одоо нарийн цангийн дунд тэр бүхнээс бол одоо хөвтөж бас л одоо мэдхгүй бас ганц найзуудынхаа бас уруу татаж ийм гоё байл шүү дээ өгшөө татаад үзээч нэ тэгэл одоо бодох нь маш харамсалтай зүйл байхгүй. Тэгэл тэхмэчлэн ингээл нөгөө найз нөхдүүдийн хөрөөл нэг их татдаг. Ингээд 2015 оноос би энэ худалдаанд орж ирсэн. Тухайн үед 1 грамм алт 100 сая төгрөгийн үнэтэй байлаа. 1 грамм алт сая төгрөгийн үнэтэй байсан. Алтаас 10 дахин үнэтэй бизнес байсан учраас нөхөр болдго юм байна, бүтгэх юм байна. Тэгээ буруу хандлага гаргуулж явж давилуун байх үедээ бол одоо энэ зүйлд бол хорослож эхэлсэн. Тэгээд энд ингээд одоо нөгөө найзуудад хөрөөлөд нөгөө зүйлийг ингээд хэрэглээд эхлэхээр энийг ингээд аваад авах юм бол надад бол тийм санхүүгийн хэцүү. Тийм учраас энд бол тэрийг авч хэрэглэдэг тийм залуучууд бол байсан. Тэгэхээр тэдгээр залуучуудад яаж оруулж ирдгийг хүргэдэг гэдэг дээр толгой ажиллаж гисэн. Тэгээд 2015 оноос би одоо наашаа хаттаас наашаа явж гисэн. За тэгээд одоо тэдэн удаагийн үйлдэл гэж болох хэлж болж чадахгүй байна. Ямар ч 10 гаруй удаа бол явсан байгаа. Мөн одоо тий хятадаас дамжуулаад наашаа Монголоор дамжаад Орос руу гаргаж байлаа. Одоо Вьетнам, Лаос, Камбож гэдэг Азийн маш олон орнуудын сүлжээн дотор оролцож явлаа. Энэ мэтлэн. Тэгээд тэр дотор бол ерөөсөө хэрэгтэй. Тэнтэс нэг ер нь бол жижиг гарын одоо наваач гэх юм одоо тийм маркер оруулж ирэл тэр зүйлийг зардаг, хэрэгэлдэг хүмүүст нь одоо мэддэг чаддаг хүмүүст нь авчиж өгдөг. 5 сая төгрөгийн бараа ирэл 50 сая болчдөг. Тэрийг бол 24 цагийн дотор хийчдэг. Тэгэл нэг иймэрхүү марка болдсон байх гэсэн ойлголттой гэж явж байгаа л. Гэхдээ тэгж явж байгаад аль ч хэл дээр ялангуяа хятадд хар тамхи цаазын ялтай тийм үгээр сонсч ирсэн. Гэхдээ хүн хуулиа мэдгүй шалгаа хийнэ гэж юм гэдэг бол яг хэцүү зүйл юм билээ л та. Тэгээд 2015 оноос үндсэнд 18 он болтол ингээл хүн болгонд худлаа яриад гэр бүлийнхэндээ худлаа яриад за би тийшээ тоглолт авах чинь ийшээ авах чинь ийм ажилтаа тийм ажилтаа гэж хэлээл. Тэгэл голцоо би бол дандаа ганцаар авдаг байсан. Яг бол хүн болохыг хүсдэг. Тэгээд өөрөө бол ингээд орж хараа яваад олоод байсан. Зарим нэг удаа бол одоо тэнд бас одоо дээрэмдүүлэх энэ холигдуулах тиймэрхүү талын бас юмуд болдог. Энэ зүйлийг их ингэдэг гэхээр хятад буюу харууд гэдэг. Одоо тэр бол одоо Нанжирийн харууд. Хятад одоо тэр Бээжингийн сайн дүүрэгт бол харууд маш их байдаг. Тэр үеийн харууд бол одоо маш олноороо одоо жижиглэнгээр хар тамхиг гаргаж зардаг. Хятадууд нь өөрсдөө одоо Гуанчжоу, Жанжиком мэтийн том хотуудаар энэ том үйлдвэрүүд, ноц үйлдвэрүүд байсан. Тэдгээр үйлдвэрүүдээс хятадууд бүүндээс оруулж ирээд тэрийг жижиглэнгээр харуудаа гаргаж зардаг. Харуудаас одоо жижиг буураа манай Монголын жишээтэй хүмүүс, шалгуу хүмүүс энэ бол авч хэрэгэлдэг. Аваад тухайд бол авчирдаг. Тэндээ зарим хүмүүс нь тэндээ очиж одоо яригчаад буцаж ирээд
Нааш цэвэрхэн ярьдаг хүмүүс ус байсан. Ихэнх нь тэгээд нууцаар оруулж ижсэн. За ингэж явж байгаад шоронд би 2018 оны 11 сарын 27-ны өдөр хил дээр баригдсан байдаг. Олон хавар нэгэндээ гэж явсаар аваад тэгэхээр нэг өдөр би хил дээр даруулсан. Хил дээр даруулах үедээ би өөрөө хэргэлцсэн байсан. Тэгээд маш олон хүмүүс судлаа үнэ ярьсан явж байгаад яг хил дээр даруулангуудаа ингээ хувцтай баригдахын үе барьж авсан. Тэнгүүд сандарсан хүн чинь шууд жоохон домноос сүргүүлсөө зодтолцсон. Тэгээд нэг албаагч ирүүл болсон. Нэгнийх нь хол шүтний гэмтсэн. Тэгээд маш олон 10 хэдэн хүмүүс дайрч орж иж. Одоо 3-4 цаг чинь хүсэл зодсон байдаг. Яг тэр баримтлагын үеэр одоо энэ доод ийм самтал ба штэ. Сандлын доотлын ухаан авчихсан. Энд дээр энэ бүдүүн олсоор ингэж ороолгоол. Тэгээд ингээл доош цуусалтаал, маш хэмжээний цуусалтаал. Тэгээд цаг донор гэсэн үг үү? Тэн цаг донор хэл дээр тий. Тэгээд тэнд 4-5 цаг цодуусаа дараагаар мөрдөнд байцсан. Тийм мөрдөнд орсон. Одоо яад юм бэ гэж асуусан. Гэсэн нэг өвөр Монгол байцаагч нь одоо ч юм уу 14 онд болж алнаа. Цааз ялтай. Тэгээд ийм юм хэрэгсэн мэдж байгаа ч тэгэл. Тэгэл 7 хоногийн дотор миний бүх үс ингээд одоо цавцгаа болоо. Хүн ерөөсөө тийм л өчүүх хамт байт юм лээ. Айгуу тийм Монголын бардам нэг За лаам гэдгээ сонсож байгаа. Тэгээ цаазын лаам гэдгээ сонсоод яг тийм байдалд орсон. Жилийн голын нэг байцаагч, Монгол байцаагч, өвөр Монгол байцаагч надаас байцаалт авсан. Тэгэл би тэндээс одоо шалдаа бууж байгаа байхгүй. За одоо зайлшгүй Монгол хүн байна. Танаас ганцлангүй. Би наяхсан ээжтэй 3 хүүхэдтэй ажилтаа байсан. Тэр хүмүүс хөөс өнгө дуулаад үзчих. Цалийг нь харж болох уу, өсөлж болох уу гэсэн. Тэгж болох. Тэгвэл ядаж уцаар явуулчих гэсэн. Уцаар явуулж байхгүй. Чи юу яриад байгаа чамаа цаазлаа чамд хэн хэлээд байгаа юм байх шүү. Та нар тэгж л ярьсан шүү дээ. Тийм байхгүй. Чиний ял болоо чиний 15 жил авнаа. Грамаараа ялдаг. Гадаад улсын иргэнд бол цааз ялгаж байдгүй. Бухнаас гэж байдаг. Хятад бухнаас гэдэг бол 35-40 жил яс биерээс үнцэндээ хүн бол амьдрах гэж байна. Чаа хууль дүрэн бол үнхээр амар. Тэр хичнээн хэдэн тэрлэн доллар төгөн байгаа ч нэмэргүй хэн байгаа ч хэрэггүй гэсэн. За иймэрхүү марка тэгэл баригдаад явлаа. 2019 оны 7 сард. 7 сарын 5-нд байгаа. Анхны шүүх хурлаараа 15 жил сонсон байдаг. Тэгээд дахин нэг дав залтаад 10 сарын 3-нд 12 жил ялаваад. Тэгээд бүгд хатадад дууссан Монголын өртөц сорны хүүхдийн нэгдүгээр хамтанд биеэр идэх ялаваад тэгэл явсан да. Тэгээд яг явсан яг тэндээс ял аваад явхад одоо гэр бүл хайртай хүмүүс миний одоо шүүх хурал дээр иж хальт харсан. Одоо тэгээд үнэхээр аимшигтай зүйл тэр цаг үе дээр бол тохиолдсон. За тэгэл хятадын шоронд тэгэл тэнд очиод намайг очиод 42 надад нэлээд 42 Монгол байлаа. Энд 42 хүний 38 дан хартаа манай харахад. Эдгээр хүмүүс яасан гэхээр зарим нь яг надтай адилхан тийм хэрэглэгч, худалдаач. Ийм хүн байгаа. Зарим нь бол үнэхээр харт хэмжээд огч мэдэхгүй. Зүгээр л ядуу 2-3 мянган долларын цалин өгөө чамд нэг удаа ингээл яваад бүх зардлаа чинь да ийм ажил байна гэнгүүт хүмүүс нууцаар явдаг. Зөвхөн хүмүүс нэг хүн одоо чи би нэг жишээ ярил л да. Эхнэр нь хүүхдэд танилцсан юм байна. Тэр нь бол одоо бие эмнэлэгч байсан. Сингапурт явдаг. Тэгээд бие эмнэлэгч хүн гэж жагаад тааралдаад. Найз одоо танд юм байна л да. Тэнгүүд найз тэнд гоё ажиллаа 100 явахгүйгээд. Тэгээд нөхөртөө хэллэг гэр бүл хэнд нь ч хэллэггүй 100 явсан байдаг. Очингууд Малайзад очиод Куала Лумпурт буугаад Лушон ч Монголоос гарч үзээгүй хүн шууданаас бол нэстгэрээ бол Бээжинд буугаад Бээжингээс Куала Лумпурт буугаад тэгэл 5 удаа буудал буулгаад сайхан дайлал цайлаад туулж хүн нүднөрөөд гардаг байгаа шүү дээ. Тэнгүүд ингээ заамаа ингээл $3,000 лата залгачих гэл 10 грамаар нэг бүлэт хийдэ. 10 грамаар одоо гондом шиг юм уу гэж хэлээл нэг хоногийн өмнө одоо хоолнд идэхгүй залхиулт. Нэг хоногийн өмнө хүн бүтэн цэвэршнэтэй хоолнд идэхгүй. Тэгэл зөвхөн шингээ баг уучгаад тэгээд маргааш өглөө одоо 9 цагийн гоцоор явах байлаа. Өглөөний 6 цагт ч юм уу те. Босчил үлэн дээр ус баг уугаал өтгө залгаал хүний хотод асар их ордог. Зарим хүмүүс бүр хил 800 г ордог. Тэр бол цэвэр 900%. Тийм зүйл гэдэг юм. Цэвэрлэгч маягаар. Тэгээд зүгээр тэгэл тэр хүүхэн одоо анх удаа бол одоо их залгаж чадахгүй шүү. 360 г буюу 36 шиг тийм их залгасан байгаа. Тэгээд $3,000 бол тэгэл Бээжинд бууж ирээл. Тэгэл тэр орж ирэнгүүт нэг өдөрч авч яваад юунд авчирал онгоцны буудлын дээрээс Куала Лумпурс эсвэл Бээжинд терминал 1 дээр буугуут нь холоос нөгөө хятад нь харж идэх нууцаар тэр чинь өсвөл хэрвээ баригдвал тэр хүн Монгол хүн өөрөө л охирно. Тэр өсвөл тийм хүнээр үнцэнтэй хүнийг дунд нь тээвэрлэгч болгож юм заваа юм байдаг байхгүй юу. Тэгэл зайлшгүй нөгөө өсвөл одоо юм бол тэнд
зүгээр гараад ирсэн мэддэхгүй. Гэхдээ нэгээрээ биш 3-4 хүмүүс гэж байгаа байхгүй. Тэгэл орж ирэл хэлээр ямар ч асуудалгүй гарч ирсэн. Гарангуутаа ингээл юунд авчвал нөгөө тусгай таксид суугаад явангал цаанаас хүмүүс нь тосч байж буудалд оруулаад томбонд авчаад бийц суулдаг. Тэгэл яг үүний өчгнөр өөрсө бүтэн гардаг. Тэгэл бүгдийг гаргаж аваад тэгэл нөгөө хүн буцаага шууд нааш Улаанбаатар руу нисгэж чана. Үндсэндээ 7 хоног зүгээр наргуулцсангуулж явчаад авчаад $3,000 өгч байна. Тэр хүн чинь баярлт юм байгаа сте. Тэгвэл тэгэл нөхөртөө хэлээд нөхөр таны юм болсон байна. Тэнгүүд нөхөр нөгөө тийм яад идэг нөхөр цуг яваал хойл олцсон. Тэр үл хоёр. Тэнгүүд нэг найзгаа бас дагуулсан. Ингээд дүүлээ тавуулаа болоод иймэрхүү маргаар маш олон хүмүүс даваалсан. Тэгэл нөгөө хүмүүс чинь дахиж очил тэндээс үйл зөвлөл их ахуйш залгуул $5,000 өгдөг. Одоо хил мэлэний хил гаргаж маргаж залгуул $5,000 өгдөг гэдэг сонсцсон. Тэгэл нөгөө дөвчин бүр өстө хил 700 800 грамм хил 300 грамм хил 200 грамм толтлаа гэж залгасан баг. Тэгэл ингэж явбал нэг удаа биш байхгүй чи маш олон хүмүүс ингэж өгсөн. Ингэж явж байгаа. Тэгэл энэ Малайзаас монголчууд ингээд хартан төвлөлээд байна. Зөвлөгөөд байна гэдэг одоо шуум ирсэн баг хэл дээр. Тэнгүүд ороод өнгөрсөн монголчууд барьж байцаагаа за та хүмүүс гэж хэлэл шалгаад үзүүлдэг гараад ирсэн. Ингээл энэ машин тэр хүмүүс шууд хөргөжүүлээд нөгөө зурдалж ирсэн нөхдүүд өөрсдөө сухтаа алга болчихно. Тэгэл монгол залуу гэр бүлийн хоёулаа хүнээс авсан. Биш эхнэр нь 15 жил авсан. Манай тэр хам болохоор бүхнээс авсан. Тэгээд 3 хүүхэд гурлаа өнчрөөд үлдсэн. Тэгээд одоо тэнд одоо 16 жил сууж байна. Эхнэр нь сая 2021 онд ирсэн гэсэн. Гэх мэтлээ ингээд хүмүүс бол маш их золиосонд бол явдаг. Тэр нь бол тэгээд адгийн зөвлөлттэй. Тэгээд энэ ч одоо тэр 38 хүний одоо хэрэгжилж ирсэн зүйл за 38 хүнийхэн танаа 10 гаруй хүн нь бол дандаа одоо надтай адилхан хэрэгжилж, тээвэрлэж, худалдаж, зарж борлуулах гэж 5 дугаар ашиглах гэж ингэж явсан. Гэхдээ энийг ашигын харгыг хажуугаар бол зүгээр өнөж байхгүй бүгд хэрэгэлдэг байсан. Энэ ингэж явсараа сүүлдээ бол нэг юм дээр бол өнөөдөр би мөнгө олж байна. Өнөөдөр би болж байна гэсэн ойлголт ханддаг байсан. Гэтэл өнөөдөр эргээд харахад надаас авсан нэг хүн цаашаа очиод 10 хүн цаашаа 100 болдог. Ийм их зүйл. Ингээл үндсэндээ нэг юм дээр nooш навшин хийж авсан. Тийм юм байсан да. Одоо 2018 онд хятад улсын шоронд ял идэлсэн байж тээ тийм. Тэгээ хэдэн жил ял идлээд Монгол улстай хийж орж ирсэн. Үндсэндээ бол тэнд бол одоо 17 8 жил сууч хүмүүс байна. Би 7 8 жил 10 жил сууч би зөндөө хүмүүс байгаа. За миний хувьд бол одоо өөртөө бурхны хайр гэж байсан баг. Бас буруу хүмүүс заяа өмсөж төвшдөг. Тэгтээ бас өнөхөр бас нэг яг үгээр хэлэх аргагүй тийм гайхамшигтай зүйл болсон л доо. 2023 оны 8 сарын 30-ны өдөр миний төрсөд байхгүй. Тэгээд хятадын шоронд манайхтай адилхан одоо ингээд царайч хараад яаж шүүнээс угаад халуун хоолоо идээд ажилтаа соног эргэлтэнд 70% цаг ингээд гардаг тийм явдаг хөлтөг уусаа гар хөлөө бариад тэмрэлтэд ингээд сайхан тийм ийм зүйл ерөөш байхгүй төрүүлж яндан. Тэнд бол ерөөш жилд нэг удаа царайч юм. Давхар шилийн цанаас царайг нь хараал гар хөлн бүтэн байна амьд байна гэж хардаг. Тийм шоронд бол 5 жилээр бэрэлсэн. Яг 5 жил суусан. Тэгэл 2023 оны 8 сарын 30-ны өдөр миний төрс өдөр үүдэг. Тэр өдөр нөгөө хамралтай 7 ганц удаа амардаг байхгүй. Уусууд дандаа яалтан өглөө 7-оос оройн 6 цуглал ял тавьдаг. Тэгэл ингэж үж байгаа тэр 8 сарын 30-ны өдөр одоо амралтай өдөр байсан. Тэгээд амралтай өдөр намайг дуудсан. Тэр бас тэний хэдхэн хоног асуудалтай байсан. За тэрл байхтай гэж бодоод очиж чинь эргэлтийн байнд аваад очсон. Тэгээд очиж чинь манай баг одоо би хүү охоо гэдэг маань миний эхнэр давуулаад ирсэн байсан. Тэгээд ингээ хасан чинь 5 жил нараа шүү дээ. Тэгээ хасан чинь тэр хүүхдүүд маань бол амар 3 хоос юм жижиг юм байсан чинь амар өндөр том залуу болчихсон. Тэгээд хэцүү байсан. Гэхдээ маш гоё баяртай ч юм уу те. Баяр жаргал баяр зовлоо зэрэгэл тавцж байгаа байхгүй. Тэгэл тэнд ингээл хүүхдүүдэд хараад ирээд ингээл уулзч очоо. Авчилдээ нэг удаа ихнэр маань хөрхөө. Тэгэл хоёр усын хэлдэ аваад хэдэн хүүхдүүдэд аваад амьдралаа аваад тэр болгоны хажуугаар бас ингээл эмэгтэй хүн одоо тэр өсвөл гайхамшигтай өсгөө. Тэгээд тэр өсвөл төлөө би бол одоо бүх амьдралаа зориулна. Тэр өсвөө тэгэл ирлээ. Тэгээд хүүхдүүдээ харж халаа бас аюу соноод гэж. Тэгээд за ингээд сонь сайхан юу тахад гайгүй дайчгүй явах чи юм яаж юм зөвөөсгүй би надад санаа зовхон байхгүй. Тэр хүмүүс зовооч болохгүй шүү дээ. Ямар ч болсон тэгээд хүмүүс хаттай байх хэвээр. Гэтэ хүн зовлон бол наадах юм. Ямар ч зовлон ханаас нэж гал даа. Жаргалын үеэс айгүй хөлчөөхөд ухамсар муутай л биш санагдсан. Тэгэж явж байгаад ерөөсөө за харин нэг баяртай мэдээ сонсгоо яаж хамт. Тэр нөгөө хятадын хэл дээр шивэр нөгөө шоронгоос очиж одоо нэг жандангаас бичиг авах та консул авч юм байна л да. Тэр консулаас бичиг аваад очиж чинь залуу. Одоо манай консул авчин залуу.
За сайн байна гэж танд баяр хайханд ирж байгаа 5 хүний нэр явж байгаа. Ирэх 5 хүн бол одоо танаа нөхөр ирж байгаа. Тааван танаа гэр бүл хашаал өгсөн. Хүн бэлж болохгүй шүү гэж. Тэгээ манай хүн тэрийг хийж надад хэлсэн чи би болоосон үнэхээр маш их баярлсан. Тэгээд хажуудыг нэг буутаа харуулж өгсөн байхгүй юу. Тэгээд энэ чинь тэд нар хажууд ингээд хаалгалдаад юу гэж яаж нээж те бүх үгийг давхар бичиж идэг. Тэгээд тэр баярт бүчиг сонсоол. Ямар ч 9 цагт явах юм байна. 8:30-ны өдөр явахгүй тааж 9 цагт явах юм. 9 өдрөөр. Тэгээд талархал гаж гараад хүнд юус хэлж болохгүй шүү гэсгээл загсан л та. Тэгээд гараад үүдэнд гараад байсан чинь нөгөө ахлагч шүү татчих тэрч бол нөгөө гайхал юу болч яач юм бэ. Тэгсэн чинь юм болсон. Тэгээд орж ил байхгүй цоогоор ашхраал хүмүүст чинь. За найз минь юм болч. Тэнгүүт хүмүүс бүгд ингээд одоо сонь тэлтэнд очихж байгаа. 5 хүн багийнхан за зэрэг юм. Нөгөөтүүл нь одоо хэн байх болов би байх юм болов би хүн болгол тийм л бодолтой хөөрхөд ч хүн шүү дээ. Тэгсэн 2023 оны 10 сарын 10-ны өдөр бид нэг авч яваад бид 5 болон авч явуудаа дөнгөд богино дөнгөлөд тэгээд маш их сүртэй авч явдаг шүү дээ. Тэгэхээр авч яваад нэг эмнэлгийн газар бид нар явсан чинь нөгөө тэмцээнд сүүлийн би 3 жил гараа нэг ч монголгүй би дандаа хятадтай байсан. Тэр нэгдүгээр зов хүндийн зов тэнд бол би яг тэр нэг асуудал гарч ирнэ тэр болж байгаад багтла тэр хүндийн зовлоход дандаа бүх настаа цаазын ялтай тэгээд маш тэ энэ болдгүй нөхдүүд тусгаарлцсан зовд байхгүй. Тэрэнд 3 жил гараа ажилласан. Тэр хугацаанд бол хажууд нэг ч монгол хүн байхгүй учраас сүүлийн 3 жил гарсан бол миний хувьд вакуум сургалт болсон. Хятад хэлтэй болоо мондог болж эхэлсэн. Тэгээд алдаа байвч нөгөөдөлд оноо бас байдаг харваа шүү дээ. Тэгэл ингэж явж байсан чинь яг нэг явуулаад нүүдүүл мөнгөө тэнд чинь хятад монгол бол бүү юм болж байгаа. За баяртай бүгд үзээ. Саяжи фаниа гал бүгд уулаа тэмүүлэлтэй. Бүгд л хөрөх зовж яваа. Тэгэл яг бүгд нэг каар явсан чинь нөгөө эмнэлэг дээр очиж бахан эмчлийн нөгөө юм авдаг бахан зураг мөр авч нээс буцааг авчих хийсэн. Яасан бэ гэсэн юм яваа болчихно. Тэгээд энэс 2-3 удаа тэгээд хэлээр иммиграшн руу явах мөн шат яваал очоод яваал ингээд ягаадсан. Тэгээд жил 2023 оны 10 сараас 18-наас 19 шилжих шин. Одоо онгоцоор ашаа ирчихлээ. Тэгээд тавуулаа ирээд одоо 2-4 жирст 2-нд нэгэн чорын шоронд ингээд тал тийш тараад явж байгаа. Одоо тэгээд бүгд нь хугацаатай Монгол улстай ирээд 9 сарын 22-нд бид хятад шоронд байгаад юу болсон юм бэ лээ? Шүүх нь болсон юм байна. Тэгжиж нөгөө иргэнээ одоо тий шүүх мөнгөний яг тодорхой болгож өгчөж авт юм байлаа. Тэгвэл нөгөө хуучин мод яг маш манай улс ч бас тий авчсан орон. Бас монголч бас үнхээр гайхамшигтай ш миний юм. Тэгээд иржсэн хүн болгоно одоо хүмүүст ядраа зовоод байсан гэж онгоцны буудалд байсан цэврэл уулуулаад явуулж ирсэн. Шууд гэрэгт нь хариулах чийтэй. Нэмэрхүү байсан юм байлаа. Тэгсэн чинь ялтан солилцоо очиж танаа улсын хүмүүс очингуудаа шууд ялтаа шууд сулчдаг. Тэгээд манай улсын хуулийг үнгүүдүүлээд байна гэсэн тиймэрхүү жоохон юм гарсан шүү байлаа. Тэгээд дам сонсч яриаг л би ярьж л та. Тэгээд тийм учраас одоо бид нарт бол тулчны ялаа нөгүүлээд тэгээд одоо 15 жилтэй манай Монголын цаг зүүн 12 жил байсан. Тэгээд бүгдэнд нь 12 жил ялаад. Тэгээд ирцгээд одоо тэгээд 8 жилээр бас магадлал нь төвчөөсөө гараад одоо хоёрхан л үлдэж байна да. Тэгмш одоо эхнийхөө хөрсөн дээр буугаад хамгийн гоё зүйл нь юу гэхээр яг онгоцоос хөөрөл яг одоо би хөрөнд ирж шүү гэдэг зүйл бол гайхамшигтай байсан. Анх Хятадын шоронд 18 онд ял эдлээд эхний жил нь айгүй хүнд өнгөрсөн гэж тэгж штеп. Тэндээсээ танд одоо ярил хамгийн хэцүү нь юу байсан бэ? Монголын шоронгоос яг ялгаатай зүйл нь бас юу вэ? Тэр ялгаатай зүйл бол маш их байна. Ядаж би Монгол тий монголоор ярьж өөрийнх үзэл бодлоо чөлөөт илэрхийлэл хэлж ирчихдэг. Тэгмүү тайртай хүмүүс нь зүс царгаа харчдаг. Монголд бол зүрлэгээ арга. Тэр бол аимшиг зүгээр нүх. 3000 гаруй улгачтай 10 зоотод тийм том шорон. Асар том хаашааш байгаа бараг 5 км хадаатай байна. Хэмжээ тийм том. Тэгээд төлөд гаражан балта 2 том цэргийн ангитай. Битүү юунууд байдаг. 16 бүтэнтэй цагтаа ажилладаг. Бүх юм компьютерчсон. Дэшээ 1000 м дотроо ажилладаг. Доошоо газар дээр нэг ганц хурц шорон шидэх доошоо газар мэдрэгчтэй. Хулган муур явахд хүртэл тохиолдолд орж идэг. Маш олон давхар тийм хамгаалалт амар том гаражан хамгаалалттай тийм шорон. Тэндээс бол бидний хүс мөрөөдлөөс л орох байсан. Бид нар маш олон жилээрээс мөрөөдсөн ямар ч боломж байхгүй. Яг дээрх нь одоо тийм их маркер ганц хүмүүс хаттууд оргож өгч өсөж байгаа бүгд алуусан байдаг. Тийм хөө байдаг. Ерөнхийдөө бол тэр шорон бол манай Монголд бол харьцуулахаар ямар ч үнэсгүй. Тэгээд нэг намын бодлого гэдэг бол амар
Гэхдээ тэр шоронд хүнийг хань хүмүүжүүлж чадах. Ерөөсөө шоронгийн өрөөнд хүнийг хөдөлмөрөөр хүмүүжүүлэх гэх хэрэгтэй. Тэгэхээр ерөөсөө ялэг астал тавьдаг. Тэгэхээр ерөөсөө тэр олон улмаачнаар бүгд одоо маш том хоёр том үйлдвэр үүдэг. Тэр хоёр том үйлдвэр спортны гаруулгач бүгд хуваарлагдаж ороод тэгэл тэр дандаа том үйлдвэрүүд ажилладаг. Тэгэл тэнд чинь тэгэл хэл амаа ойлголцохгүй янз янзын болно буруу зөрүү нөгөө одоо зан харахтай өвдөлттэй тэгэл бүх юм тэгэл маш их нөгөө шантхан одоо их юм болно доо тэгэл тэр болгоом тэгэл ерөнхийдөө эхлээд бол нөгөө Монгол тавилантай зам байна. Монгол хүнтэй байдаг цусны байдаг юм гэдэг шүү дээ. Ангаарсан мадаж. Ий одоо намайг ингэдэг. Хамшаа хожаага доор орнож юу гэдэг ингээл хэдий ядарсан ч гэсэн тэрний дээр хах гэж байдаг. Тэгэхээр маш олоолаа бөөлөх шүү дээ. Маш олоолаа зодоонуудтай бол гоё болно гэж гэж байна. За тэр дон чинь тэгэл үзэн шүү дээ. Тэгэл дээр дараа орно. Тэгэхээр нэг хоёроор савчихсан байх юм тэгээд гайгүй. Бөөнөрөө нэг дээр тэгээд янз зэлэн болно шүү дээ. Шоу гэж тэгэл хүчлээ. Товчондоо бас нэгэн зүйлийг яриа л та. Энэ дунд хийж ирсэн тэр үйлдэлүүдээс маань тэр зүйл өөрөө босол маш хүнд тийм ажил. Тэр зүйлийг хийж яваад эсвэл амиа алдна. Эсвэл азтаар бол хитэн төр болно. Ер нь бол маш эсэлтэй хийж явж байгаа байхгүй юу? А тэгээ явж байхад бол харууттай болол одоо янз бүрийн малал талхилсан. Тэгээд нөгөө харууттайгаа уулзаад эдээс нь очиж хавтам авна шүү дээ. Хавтам авахгүй тэгэхээр нөгөө хүмүүстэйгээ уулзаад ярих гэхээр хэл байхгүй. Тэнгүүд нөгөө транс гугл гэж байдаг шүү дээ. Тэрийг очиж яриад хойлооч. Би нэг ингэмээр өнчид их хөө ингээл ярангууд нөгөөх юм орчуулах гэж байдаг. Юм хүмүүс харилцдаг. Тэгээд ерөнхийдөө хэд удаа нэг хүнтэй ингээд яваад те ингээд юм нөхөрлөд нэтрээ болоод нөгөө компаниасаа жоох юм аваад авчирсан нөгөө тонд борлуулчаад буцаад эндээс ингээд авчиад иймэрхүү маркаар хэд юм одоо түн шиг юм уу та те тиймэрхүү хүмүүстэй харилцаж байсан. А тэгээ энэ дунд бол одоо янз янз юм их болно. Нэг удаа эндээс бараа аваад ингээд тэр үед бол 2017 тэр үед бол одоо яг Монголд бол одоо муу бараа орж ирдэг байсан л та. Тэр зүйл орж ирдэг байхад миний одоо надад нөхөрлж ирсэн түншөө надад өгч явуулсан бараагаа би шууд тестлэхгүй шууд авсан байхгүй. Тэгээд шууд авсан гутаа тэр 30 г хавтан таарж юм уу тэрийг ингээд бүжүүлчихэж байгаа. Бүжүүлээд зарсан чинь энэ дэс дүүд амар муу бараа. Ястэй. Тэгээд зүгээр гаргалаа тэгээд ингээд утаагаад тасан бүх хэл алга болчихсон. Ямар ч нэг тийм машин зөвлөлттэй. Тэгэл тийм хүнд холигдуулчих байхгүй хардаа. Тэнгүүд бид хараагаа янзлан гал. Тэр намайг янзлж байгаа учраас би тэрийг янзлах гэсэн юм байна. Тэр нөгөөдөгт ярьж байгаа байхгүй чи миний бараг яагаад надад юм холшгийн мөч юм бэ гэсэн. Ууштраа найзнуудад яасан юм. Би надад ч тестлэхгүй би шууд хатаас шууд авцсан юм аа. Тэгээд ерөөд арьсаа болчих байхгүй. Тэнгүүд за тэгвэл энэ бараагаа чи буцаагаад аваа. Би ч юм надад солино. Би наасаас асуудалд ормоо. За чи буцаага аваад тэр тэнэг тэгж байгаа байхгүй. Тэгээд би бод хоёр улсын хэлээр буцаагаад эндээс би хатаа гэж явах юм гинэ. Зөнгүүтнүүд эндээс гахтаа би одоо жижигэн тоглолт хийж байгаа байхгүй. Эндээс ирүүлэлт гарт авах. Тэгэл одоо шатар хэлээр гарангуудаа нөгөө мөсөн чихрэж байдаг шүү дээ. Ангуудаа уутан тэгэхээр яг хахад бол тэр бол яг л мөсөн чихрэж шаарддаг. Тэгээд 3 уут мөсөн чихэр бэлтэж аваад тэгэл замдаа нөгөө хөлхөн яваад байхгүй. 500 нэг буудлыг сольдог. 1000 бол 2 буудлыг 20,000 авчих байхгүй. Тэнгүүд чи одоо надад ингээд 100 г бараа бэлтээ. 30 г би чам буцааж энэ барааг чи өгч. 70 г мөнгөний бараа авчих юм бод. Нөгөө нөхөр чинь баярлалтай болсон. Тэгэл нөгөө нөхөртөө 5 төв ярилцаад очгоолгоо чи баярлаа надад яг 100 г бараа бэлтсэн байсан. Би шүн уулзж байгаа. Тэгсэн чинь би яг тэр уулзаж явж байхад тэрний цааталт бас нэг хармах явж ирсэн. Тэр нэлээ хол. Ер нь бол цаанаа заавал баартай байхгүй надад чинь надад нэг харж авдаг. Та болохоор ганцаараа байгаа шүү дээ. Тэгээд би бол маш эрсдэлтэй хийж байгаа учраас би бол бас амиа хамгаалахын тулд одоо тухайн хөрөнө маш том тийм утгаа авч байгаа. Тэгээд юу ч тохиолдсон бас одоо яг ер нь хүн бол тэгээд эцээс тэр зүйлөө орооцолдоод ирэхээр байна шүү дээ. Яхас цуцгаалждаг шүү. Тийм байлаа. Тэгэл явж ирсэн алгаш хөрөнгө ингээд гүүрэнд оролцоо уулзаал нөгөөт чи шууд нөгөө юу бараа өгч байгаа байхгүй. Нөгөөт буцаагаад хараа нөгөө чи шууд буцаад тэнд тестлэж байхгүй. Задлаад үзэхэд яг л хүмүүс ч адилхан байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө авч кармаалал нөгөө сандраал нөгөө харна. Тэнгүүд нөгөө харна сандарч явах хугацаанд яг нөгөө намайг би бараа өгч явахад энэ дээр нөгөө магадгүй хутга авч явж байгаа харуулж байгаа байхгүй. Санаа гэрэлд. Тэнгүүд өгч бүрэгчж байгаа. Тэнгүүд үнсэн дээр өгч айлах тактик хийгээд шүү дээ. Тэнгүүд бараа өнгөт тэргөөч буцаж авч кармаалангууд нь 20,000 холхион өгч байгаа байхгүй. За миний бараа өгөхгүй. Яг тэр өнгөт би нөгөө төгтөс би өөрөө болохоор тэнд ичгүй тестлж байгаа байхгүй. Баган тестлж аваад. Тэгэл яг ориг бараа байсан. Тэгэл аваад тэндээс гарсан. Гараал ташин зугаал явсан.
надаас 15 минутын дараа надад залгаж эхэлж байгаа байхгүй. Тэгэл би яасан бол залгаж байгаа байхгүй. Энэ ямар ханд авах нь бол залгангууд нь уцаа аваад яасан чинь чи хаана хонж ядахад нь уул цацаа наад бараа чи болохгүй нэг юм байна. Би шууд уцаа салгаа сими салгаал. Тэгээ тухайн үед одооны уцснууд аюултай байхгүй шууд юугаар хүү явчих. Тэр үед одоо тэр үед хэрэглээ аваа явж уцсан болох одоо төгслөлтөд юм уу те жижиг уцаад байдаг шүү дээ үстэй. Тэгээ салгаалцсан уцсан. Тэрээс угтаад би яг тэр 3 хоног бүхсэн байдаг. Одоо бодолт. Гурван шалуур одоо тэр сандын дураас гад муушин гэдэг одоо 8 ч захад энэ ч 3 хоног бүгд энэ хооронд юу болох нь асуу хараад байгаа. Тэгээд хил дээр явж байгаа ганц нэг танд найзуудаасаа мэдээлэл авах болсон гэсэн чинь намайг маш олон хилтийг өргөд тогтоод байсан юм байна. Тандаа шүү. Чэнэжэ том асуудал орсон байх шиг байна. Зөвхөн би хигтэй нөгөө хүмүүс монголчуудыг одоо замын үдийг хэлээр ирээний бомбоор гардаг гэж ойлгож тэнд л төвлөрүүлж байгаа. Тэнгуут нь шилэн голоогоо давхад энэ шиг өөр хэлээр гараад. Ардын цагааны бомбоор одоо сүмж гараа авчиж байгаа. Тэгээд гэх мэтчлэн иймэрхүү эрсдлүүд бол байсан. Харуудлууд шөнийн цагаар бол ингэж уулзч өчөж явж их хэмжээний бараа авахд бас яг тиймэрхүү ашаарууд үзүүлдэг байхгүй. Тэд нар яадаг гэхээр ямар бараа авах юу авах шүү дээ. Жаахан одоо янз янзын бараа байгаа шүү дээ. Тэд шиг үзүүлэл ингэж явах хооронд гар бомбар буу явж байгаа ч юм чинь айлх тагдаг байгаа байхгүй. Чи бол нэг яаж чадахгүй шүү гэсэн байдалтай. Тэгвэл ерөнхийдөө тэгэл энэ зүйл нь яг нэг удаа хүнийг айлгаад нэг удаа би одоо тэрийг би шовлчлоо гэж бодож байгаа юм. Тэнгүүтээ тэрэн дээр давраад дахиад нахна гэж байгаа шүү дээ. Дахиад нахад тэр чинь бүгд сүлжээтэй нэгнийг мэднэ. Монголчууд ерөнхийдөө ийм их бүгд нөгөө ингээд ерөнхийдөө би өөрөө мэдтэр бол чадахгүй мэдэхгүй гэсэн бодолтой байдаг. Тийм хүчгүй бодолтой. Гэтэл тэгэл тэн дотор бол маш л олон нам олзаансан. Тийм үйлдэлүүд бол тэр нөхдүүдэд байсан. Тэгээд дамжуулаад надад ч гэсэн тийм тоглолтууд бас гарч ирсэн. Ганц би биш маш олон одоо надад зүг авч ирсэн. Урд чамд өсөн дүүнээс үхтэй энэ сонсч ирсэн. Тэгээд одоо таксины жолооч нар одоо тийм машин зүйл хийдэг. Таксины жолооч нар өөрсдөө үнцэндээ бараа нээж өгдөг. Тэр зөөж өгдөг. Тэгэхээр зөөж өгсөн хүмүүс нь дараа нь 500-аас 5,000 явна гэдэг байхгүй хэттэй одоо цагдаагийн газар. Яг одоо би юмтай явж байгаа мэдээгүй таксин жолооч курсчихсан байхад хил дээр дарж аваад байнгут тэр хүний кармаас юм гараад ирвэл тэр хүн 5,000 мэдээлэгч. Тэр чинь мэдээлэгчээс тэгээ одоо тэр 2-300 оны ашгаар авж байгаа нөхөр 5,000 авч мэдэн чи бүр зочод байна. Тэгэх мэтлээ энэ мэтлээ энэ хүмүүс марк бол маш олон хөрөнд дандаа даруулсан байдаг. Тэгэл иймэрхүү мэтлээ. Ер нь тэгээд маш навшин зүйлтэй. Энэ зүйлийг хийж явахд бол маш сэтгэл явсан. Одоо би бол одоо фондоо яриад Монголынхаа шанд одоо 2 жил болох чинь энэ хугацаанд бол одоо тэгээд сүүлийн үндсэндээ би 7 жилийн амьдрал ертөнцөд тасарсан байгаа юм шүү дээ. Тэгээд одоо сүүлийн үед бас залууч жоон бацаанууд тийм ямар хүмүүс бас орж ирж байна л да. Тэгээд ихэнх нь тэгээд одоо янз янзын хэрэгсэн байна, үтсэн байна, сонирхсан байна. Гэхдээ энийг найз нөхдөд хүрээлэх гэж заваа байдаг байхгүй. Өнөөдөр нэг найз нэг амгэрэл гэсэн бодол нэгэндээ дүр ажиллал үзүүлэл харуулаад ийм хөл одоо сүүлийн үед октодод хүртэл маш их хэрэгэлдэг болсон гэж байна. Тэгээд хятад угаасаа тэр юм зүйл угаасаа байхгүй болсон. Намайг бежит 21 онд мэдээ сонсчихсон л та Хукотод 1 грамм хардамх 8,000 хүрсэн гэж сонсчихсон. Яг тэгвэл тэнд бүх үйлдвэр даруулсан учраас тэгтэл бас нэг ганц хулгай жижиг юм байдаг юм шиг байна лээ. Хинээс ч хизээч ямар ч тээвэр хизээч битээ авч байгаа. Энэ бол уусаал энэ зүйл бол маш авартай. Энэ зүйлээс маш олон хүмүүс шоронд орсон хүн байдаг. Би нэг жишээ ярил л да. Оюутан залуу. Наашаа Малайзад дамжаад ирсэн юм байл та. Тэгсэн онгоцны болтын хартаа танилцал. Тэгээ нөгөө төгтө цуг явж байгаа. Яг онгоц хөдөлгчөөс нөгөө ч өвөөлөл нөгөө харна өвөөлөл. Миний ингээд ээж өнгөрцөн байна. Би одоо буцаар боллоо гэж. Уулаа гараагүй үчил тэнгууд нөгөө авч явсан цүнхээ үлдээсэн тэнгууд нөгөө Монгол хүний сайхан сэтгэл өгдөг шүү дээ. Хөөх юм одоо энэ яана утасны руугаар холбогдох боломжгүй. Хүний юмд хаяа явж чадахгүй. Тэгээ нөгөө барайлал гарчвал ингээд авчвал бэжэнд вол онгоцны бодлоос нь хэл хоёр зөнгөө мартаа гарч ил. Тэгэл бүх нас авцсан залуу. Тэгэл гих мэтчлээ тэгэл хүний өрөвдөж болдгоо шүү. Хүний өрөвдөгт. Ялангуяа тэгж хэлмээр байна да. Одоо та нийтдээ ер нь 9 орчим жил хэрэгэлсэн юм байна шүү дээ. Тий, за яг одоо анх хэрэгжилж үзснийг тооцоолоод 2009 оноос ахуулаад 9 онд анх удаа хэрэгэлсэн, 12 онд одоо 2 удаа хэрэгэлсэн, 13 оноос хойш бол ерөнхийдөө за бараг л улиралд нэг удаа 3-4 сар болоод нэг удаа хэрэгэлдэг байсан байна. Энд чинь гарч байгаа өөрчлөлт одоо ямар сөрөг нөлөө гарсан бэ? Нөлөө байлгүй хөө маш олон нөлөө байдаг. Маш их залхуу болдог. Эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа зүйл маш олон байна. Гүн шүдгүү болно. Тэгээ шүдгүү болно, ясгүй болно. За ясгүй болно гэдэг нь юу гэхээр би зөвхөн нэг жишээ яриа л да. Одоо 40 жил татсан хэрэгжилж ирсэн. Хятад залуу байдаг. Залууч гэж одоо 60 орч байгаа нөхөр. Аваад хуулийг хэрэглэгч.
Үүтэ тэгээд хулгайчлал нь бол одоо өөрсдөө хулгай хийдэг хүн болдог. Тэгээд олсон мөнгөөрөө хатаг хэрэгэлдэг. Тэгээд тэр хүн бол одоо 40 жилийн дараа хатаг хэрэгэлсэн. Тэгээд хамаг бие ингээд дандаа захтан жижиг бие үргэлж байгаа мажаа сууж идэг. Тэгээд ингээд одоо хүчтэй тэр хүн ингээд нас барахад тэр хүн насаараа хатаг хэрэгэлсэн хүн ясын нүдэж авдаг гэж би бас сонсч байсан. Нүдэж. Тэгээд тэндээс бол маш хэмжээний хамгийн сайн жинэ хатаг гардаг гэсэн. Тэр бол ярьдаг юм билээ өнөөдөр зөв хараагүй сонсч байсан. Тэгэл ер нь бол тэгээд энэ хүн Ясан дээр очиод наалдчихдаг гэсэн үг юм биш үү зөв. Ерөнхийдөө тэгэл нэгсэндээ тийм байгаа байхгүй. Хүний ингээл кальцийг бүр байхгүй болгож идэг. Тэгэл тэрийг хэрэгэлсэн хүн бол нэг хальт нэг юу гიშгэд хөлнө гутагч тэр хүн зөвхөд гарна уух юм тий. Тийм хүн ямар ч ясгүй болдог. Шүүд амндаг. Тэгэл зэрэг маш олон үйлдэл. Тэгэл тэр чинь хүн өрөөсөд чи хэрэгэлсэнгүүтээ хэдэн өдрөөр идэж уухгүй байна. Зөвхөн ус уугаал тэгэл тамгаттал ингээл унтахгүй 7 хоног явна. Энэ юм чинь нөгөө эрүүл мэндэд маш их сөргөн бүх өдөрт юм одоо хийм бус ажиллагаанд орж эхэлнэ. Тэгэл одоо он удаан жил хэрэглэх тусмаа л ер нь тэгэл хөлрөөгөө ойртох юм. Гэхдээ өнөөдөр би өөрөө харж байгаагаар л бодоод болохоос биш. Цаана одоо энэ дотор ямар өөрчлөлт мэдгүй шүү дээ. Хэрвээ та яг яасан болвол энд анханасаа орооцолдгоосон гэж боддог өөрийгөө? Би яг үнийг хэлэхэд шоронд орсоноо би энэ зүйлээс орооцолдог байсан. Шоронд орсноо би жишээ нь би Монголын шоронд одоо энэ байгаа газар шоронд би 5 жил ялч 10 жил ялч юм уу суулаа гэхэд би эндээ шүүж болохгүй. Шүүж болохгүй. Зээж болохгүй. Гараал хэрэглэнэ. Уус яг л тийм байт юм. Яг бодит үнэл тэр. Хүн над зүйлийг харах нэг өөр үдээ. Хэлэх нэг өөр үдээ. Тэрийг яг бариад үүсгэх нэг өөр үдээ байхгүй. Энэ бол үнэхээр үнэн. Таны арт талын чинь дааж байгаа хайртай их нэртэй 3 хүүхэдтэй тий 3 хүүхэдтэй одоо хандаж өөрөө сэтгэлийн үгийг хэлвэл би маш олон хүнд өртөө л дөө. Энэ бол сэтгэлийн үг гэдэг бол үнэхээр гайхамшигтай болсон. Үнэхээр сайн хантай авчирсан да би талархаж өгдөг. Хүний амьдрал янз бүрийн асуудал тохиолддог. Одоо орондоо орон шоронд бол ганцхан жил болоод ганц жилийн ялавдаг ч юм уу. Хэдэн сарын ялавал 2-3 жилийн ялавал юм гот тэр бүхэн салт цаднаал докторгүй те гэж явсан тийм хүчтэй байдаг л та маш олон хүмүүс салаа. Тэр зүйлийн ард нь одоо үр хөвгт бол маш өчрдөг. Одоо энэ зүйлийг хийж байгаа хүмүүс нь бид өөрсдөө маш тэнэг. Би гэр бүлдээ хартай би эцэг хүний хувьд, эрэг хүний хувьд, ханы хувьд те би хүмсартай зүг байх хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. Тэгээд гэр бүлийн хувьд бол үнэхээр үгээр хэлэх те нүд үзий өчөх сонсог хүний амьдралд бол маш олон зүйлүүдийг хүний хайр гэдэг халамж гэдэг бол гайхамшигтай зүйл юм болоо одоо би яг өөрийн биеэр мэдрээ явж байгаа. Одоо миний өвчин амьдралаа бас төштэй би одоо сайхан хүүхдүүдийнхээ төлөө, сайханыхаа төлөө, ижийнхээ төлөө, амтлаг уран бүтээлийнхээ төлөө, найз нөхдийнхөө төлөө, үнээс цаашаа даваад улс үндэснийхээ төлөө, иргэнийхээ төлөө би улсдаа би сайн зүйл хийгээд явж байгаа шүү дээ. Өнөөдөр би маш том хавд бүлдэг явсан. Тэгвэл би өнөөдөр тэрийг би бас болгох хэрэгтэй. Бас нэг ч гэсэн тэгээд бас Монгол улс иргэний хувьд одоо миний улс одоо гайхамшигтай төрийн хайр өгсөн. Хизээч ирэхгүй би тэндээ магадгүй тэнд тэр олон жилийн хугацаанд зүвч болох юм билээ. Тэгээд тэр хүлээс намайг авчирч өнөөдөр бас дагуултайгаа сэтгэл зүрхээ яасууж байгаа. Энэ цаг мөч бол энэ хувьд бол гайхамшигтай байлаа. Далангуу зүйлээ ярилцсанд маш их баярлалаа. Наалдадгүй өнгөж байхгүй гэдэг шиг ахаад энэ алдаагаа хизээш битгээ давтаарай. Тэгээд хурдан энэ газраасаа гараад гэр бүлтэйгээ элэг бүтэн амьдрахыг хүсье. Ажлын сайн сайхныг хүсье. Амьдралын сайн сайхныг хүсье. Тэгээд ерөнхийдөө амьдралын дуу баян учраас энэ залуучууд гоё өдрөгөж хүсэл мөрөдөл хөдлөө гоё жигүүртэй байгаа.